Юу вэ? Төрсөн өдрийн мэнд. Өөр сайн найзууд гайхалтай юм аа Жей. Аби Дженсен 16 насныхаа төрсөн өдрөөр 16 хүсэл бодсон байна. Өнөөдөр гайхалтай байх болно. Гэтэл хувь тавилан өөр байлаа. Абигейл Дженсен, энийг чамд. Хүслээ шивнэ, лаагаа асаа. Тэгээд 16 насны төрсөн өдрийн хүсэл чинь биелэхийг хар. Энэ лаан дээр байгаа дугаар нь миний хүслийн дугаартай харгалзах юм байна. 16 настайдаа би машинтай болно. Улаан өнгөтэй. Байж боломгүй юм аа. Абигийн 16 хүслийг биелүүлэхээр ирлээ. Чи нэг төрлийн шидтэн байх тийм үү? Анхаа ч юм уу? Би 16 насндаа сургуулийнхаа хамгийн хөөрхөн охин болно. Харин гэвч Сайн уу? хүслийн даган олон зүйл өөрчлөгдөх болно. Abby Jensen! 16 насны хүсэл. 12 дугаар сарын 30-ны нэм гарагийн 16 цагаас.